байх яах бол гэж бусанаа. Надад төгсөн харч нагу болохоор амьд явах. Дохиосон энэ хорво дээр үнэс илүү гэж юу байх. Үсэл мөрөө төлдөө хүн дэше тэмүүлж явна. Алхам дутамдаа судар гэвч яй гэхээр амдрил дүний давхаасуу сонгол байхгүй заяа. Хүмүүс намайг өөрөөр айлгон тэрийн ховч хэлдамны байр. Бурхан тэр намай хайлдан энэ нэр гэвч бибинэ хайлахгүй юм бол бич бас жичгэсэн сүнөөн. Аз жаралыг иш хайхым яг үрэн дээр аз жарал байг үчэрэй татор. Энэ бол яг сэтгэл зүхэн дээр. Жилийн өмнө амжилт болсго мөнгөөр биш. Урам дөр гэдгээ сэтгэл алуун тэрэлт байж дээ. Харин одоо энэ бүхэн үгэлэгдэх юм ээжээ. Энэ дугаараа би бусдад үнгүй тэрэлт илгээ. Энэ дэлхийдээ төснөөс хош бусдад хайраа илгээ. Иргүүлээд надад тийх хайраа бас харамгүй илгээ. Бурхан тэр намай хайлан энэ нэр гэж бибинэ хайлахгүй юм бол бич бас жичгэсэн сүнөө. Аз жаралыг иш хайхым яг үрэн дээр аз жарал байдаг чиний дотор. Энэ бол яг сэтгэл зүрхэн сүнээ. Агуцул агуцул гос бүтээг амьрал хайрдаж гэсэн золгүй явдар үхтээ. Hey.